Монгол Улс аймгийн нэгдсэн эмнэлэг лабораторийн шинжилгээний шин техник технологиг нэвтрүүлээд байгаа талаар мэдээлэл ирсэн байна. Ангиснэр аймгийн хүн амын эрүүл мэндийг хамгаалах, чанар хүртээмжийг сайжруулах боломж бүрдлээ гэж салбарын мэргэжилтнүүд үзэж байна. Эрүүл мэндийн салбарын хөгжил хөтөлбөрийн 5 дахь төслийг Засгийн газар Азийн хөгжлийн банк хамтран хэрэгжүүлж байгаа юм. За тухайн төслийн хүрээнд Улс аймгийн нэгдсэн эмнэлэгт ариутгалын тасаг болон мянс судлалын лаборатори эмнэлгийн хог аюултай төр хадгалах барилга байгууламжийг байгуулж орчин үеийн тоног төхөөрөмжүүдийг суурилсан байна. За ингэснээр эмнэлгийн тусламж үйлчилгээний чанар аюулгүй байдлыг сайжруулна гэж төслийн нэгжийнхэн болон аймгийн нэгдсэн эмнэлгийнхэн үзэж байна. Ариутгалын тасаг гэдэг бол эмнэлгийн амин чухал хэсэг байж байгаа. Мэс заслын багаж хэрэгс бүх юм ариутгаж байгаа. Тэгэхээр энэ маань шинэ хат тоног төхөөрөмж, за хүн хүчнийг сургаад одоо цэвэр ариун орчинд ингээ ариутгахна, чанартай ариутгах гэдэг маань бол цаашлаад эмнэлгийн тусламж үйлдвэрийн чанарын том дэвшил бол гарах юм байна маа. Эмнэлгийн аюултай хог аюултыг шатааж устгадаг байсан бол одоо энэ хог аюултай төр хадгалах байранда халдвар гүйжүүлээд эртээ зүйлс юм буталж нунтаглаад энгийн хог аюултал болгоо одоо устгах юм боломжтой болсон. За тухайн төслийн хүрээнд Улс аймгийн нэгдсэн эмнэлэгт нийт 2.1 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдсэн байна. За бас 2019 онд аймгийн хүн амын эрүүл мэндийг хамгаалах тусламж үйлчилгээний чанар хүртээмжийг сайжруулахад чиглэсэн томоохон зарим төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлэх хөрөнгө оруулалт хийхээр засгийн газар шийдвэрлсэн гэдгийг сангийн сайд Хөрлбаатар хэлж байна. Улс аймгийн 50 хүүхдэд эмнэлгийн асуудал барилгыг бол оруулж өгсөн. Энэ 5 орчим тэрбум төгрөгөөр Улс аймагт баригдана. За үүнээс гадна Азийн хөгжлийн банкны одоо 6 гэдэг эрүүл мэнд 6 гэдэг төслийн хүрээнд Улс аймгийн нэгдсэн эмнэлгийн одоо өргөтгөлийг 10 орчим тэрбум төгрөгөөр хийхээр одоо гэрээ гэлцэл бэлтгэл ажлууд нь одоо явагдаж байна. Энэ бүгд хийгдсэний эцэст бол Улс аймгийн ард иргэд эрүүл мэндийн одоо чанартай найдвартай ийм үйлчлэгээ авах боломж нь бүрднэ гэж үзэж байгаа. Азийн хөгжлийн банкны мэдээллээс үзвэл эрүүл мэндийн салбарын хөгжил хөтөлбөрийн 5 дахь төслийг 8 аймаг нийслэлийн 8 дүүргийн эмнэлгүүд болон улсын томоохон төв эмнэлгүүдэд хэрэгжүүлж байна. За тухайн төслийн хүрээнд Азийн хөгжлийн банк 30 сая доллар, за засгийн газар 7.5 сая ам долларын санхүүжилтийг хийгээд байгаа юм. Гэр өнөөдөр сан